цагт нэг нь ядуу их гурван хүүгийн ханд амьдран суудаг байжээ. Эхэн өөрийн гэгээнээс үжихийн бүрийн ултал гэр орны хоон ажлаанч болон хүүхдүүддээ унд хоолын бэлтгэн өгч цасан дунд хайж өргсөн гол хувцсыг нь цуглуулж гурван хайц хоорхоог ноёж борь бүс хийлгүй сүтгэдэг юмсанч харин хүүхдүүд өглөөнөөс гүж шин бүрий болтол цасан дээр эрхэлж наадан тоглодог байж эхин хаяа хүүхдүүдээсээ тусалхыг гуйвч хүүхдүүдийн хинэнч тусалдаггүй залхуу хүрээдээ ядраад байна гэсэн юуч хийдгүү байлаа. Сагийн арсаа хүүхдүүд маань өсч том болоод ухаачиж хэзээнийхэн цагт ээжтэй туслах өдрөр нээгэж бидгэн эрхэлж тоглож байгаа хүүхдүүдэн хараа сэтгэлдээ баясан суудаг байлаа. Эхэн нэг удаа ихэд хүн дээр үлдэж гин ядарч тулсан хөөрхий гэрээсээж гарч чад хаан болж толгойгооч өндийлгэх тэнхлэггүй болж өлсөж сангахын туйл болсон ч хүүхдүүд нь өрөвдөж юу ээжийгээ харилсангүй аргаан барсан ээж хүүхдүүдээ дуудаад хонгор хөөрхөн үсвээ айгус авчирч аргасан хоолойг минь дэвтээгээч өвдөж товсон ээжийгээ өрөвдөж танар хайлаж гот ойрхон байна шүү гэж хич нэн олон удаагүйсэн ч хүүхдүүд нь уснанд явж өгсөнгүй өвдшөнд нэрвэгдсэн ээжийгээ үл хоосон орхиод цасан дээр гулгаж тоглохоор яваад өгч өдөржин тоглож ядарсан багхан үлсхийн гэрхэн дэхийн санаад навсайж норсон гэрийнхэн хатагч шаршаг анхартал дарын адил гэрэлтдэг ихийн царай зовлон үнийг ардуурч урд сайхан үсэн сул тавин хоймрын авдарны хамн бугын арсан дээлэг өмсч гисэн зогсож байж гин хүүг харсаар мэт ээжийнхэн дээд өдөр бүрхэгдэн шугам сүл далавч шургын хэр даруй ихэн шугам болж хувраад гэрийнхэн тоноор сүр сархин гэсэн гарл ахнара ээж шуу олод исчихлээ ээжээ ус авчирлаа штэ гэж хэч нэн дуудсан ч нэгэнд хожимджээ. Энэ цагаас хойш хөхөөш шуу хизээж хүүхдийн нүдэнд харагддаггүй өөр төм үр цасж өндөг дарж ангаахаа өсөвдөггүй бусдын өрөнд өндөгөн үлдээдэг болсын гэнлээ.